Солонгос орноор аялсан аяллаа влог. За бид хоёрын хүсэн хүлээсэн аялал ийхүү эхэлж байна. Онхоошууд өмнө онгоцоор нисчихсэн. За миний хувьд гэх юм бол анхны нислэг байсан. Тэгээ сандрал мандрал гайгүй байгаарай заа. Хөөхөж их баадаар нь буухад бити сандарч орилж чарлж янз бүр болоороо. Чита 5 тоглоод авсарагдаад байгаа юм. Аа, сизвис нь юу вэ? Чита юм ааши. Сараад авчих гэдэг. Солонгост олцсгоо. За одоо ер нь газар төгч чинь. За бид хоёр Солонгосын Яньян гэдэг газар буусан. Ер нь Солонгос улсын захад ер нь далайн хажууд ер нь далаатай газар буусан байгаа. Хот юм уу, тосгох юм уу мэдэхгүй одоо тий. За Яньяны спот дээр ирлээ. Ерөнхийдөө бол халуун улиралд нэрцсэн юм шиг байна. Савны одоо соёл маягын ховцойлох хөрөөшөглөө шүү дээ. Маш тийм чиглэг мэдрэмж өгч байна тийм ээ. За тэгээ шууд Сөүл рүү хөдөлсөн. 2 цаг явсан. Сөүлд ирээд буудалдаа ховц сунроо чамдаам цөнхөө үлдээгээд яг өсөж өгчээсэн болохоор нэг юм олж идсэн. За нэг иймэрхүү гол захиаллаа да. За яг солонгос авгаанаар хэрхэн гомын чангийг амсаж үзье. Тэгээ бидний чандаг шиг л. Бид хоёр ер нь Монгол таавантай ойрхон буусан байсан болохоор Монгол хүмүүст ер нь мэрс ирэх таарч байсан. Бөмбөгөр ч юм уу нэг тийм газар н ороод ирлээ. Самано. Өө чи Монголгүй явж штэ. За тэгээ Монгол таавнаас жоохон зайтай нэг Мёндо гэдэг худалдааны газар орж жоохон хувцс гарсан. Тэгээ тэр хавьд байсан стрит фудын хоолуудыг амсаж үзсэн. That's okay. Starbucks авлаа. Ангаад ирсэн. Starbucks-аар бүр цангаад байсан. Шал өөр. За тэгээ ер нь тэгээ шууд тэгэл шоудж моодоогүй нисээд машинд яваа жоохон ядарсан байсан болохоор буудалдаа ороод унтсан да. Одоо ингэ харахад B6 үрдэх шүү. Юу вэ ч тоо. Уурхаа муурхаа юм аашин. Оюутлан болоод яваад байгаа юм шиг юм болж шүү. За маргааш нь бид хоёр метронд суусан. За бид хоёрын яг одоо суугаад байгаа сандал болохоор Ахмадуудын сандал юм билий. Энэ одоо нэг гар утас зардаг нэг Тэдигийн ах шиг юм харагдах юм да. Бараад идэх явж байгаа юм шиг. Би ямар харагдчих. За тэгээ явсаар байгаад бид хоёр нэг том моол руу орсон. Газар доогоор алхаал байсан. Нэг Шангрила шиг юмар алхаал байсан. Тэгээд явж байгаад гараад харсан чинь ийм өндөр барилгын доор алхаад явж исэн юм бэ нэлээ. Маркетингийн арга нь ямар сони юм бэ? Амар анхаарал татчих. Тэр гав хуруу яг бодит юм шиг харагдав. Тийм тэгэхээр тэр доороо ингээд хүн байна гэж харсан чинь. Одоо ийм нэг харалтай нэг сарай мэрэн албаар юм та. Ийм ботлын дэврийг хардаа. Толгой өргөтөл шээж байна. Энэ өстө нэрэ маркетингийн тулцсан газар байна тий. Анасяа. За тэгээд энэ лоттой уралдынх нь яг доотлолт нь B1-т нь илүү 2-т нь илүү нэг тийм том аквариум байдаг юм билэ. Том юм билэ. Яваалаас янз янзын загснууд байсан. Янз янзын усны амьтад байсан. Далайн хав хүртэл байсан. Би усан дотор байна. За тэгээд дэлгүүрээсээ тэр явдаа ингээл явж исэн чинь манай Солонгостой байдаг оюутан ангийн найз маань ирээд бид гурав караоке орсон. Монгол тавны ойролцоо нэг Монгол караоке байдаг юм билээ. Тэгэл тийшээ ороод Монгол дуудуулаад манай найз уйлаал тиймэрхүү юм болсон. Маргааш нь бид гурав хуучин хувцас бараа одоо бүхэл юм байдаг газар руу явсан. За ер нь тэнд бол их гой юмнууд байдаг юм байна лээ. Очиход бол бүр юу янз янзын юмнууд байсан бүр. Энд ер нь байхгүй дээ. Кофе зөвхөн одоо энэ хүн амтнд зодож их гэдэг хүмүүс одоо эндээс заавал шин юм тийм үнтэй авч яхаар бөөндөд юм хамж тоглож яхаар тий далилгаж яхаар мафууд нь одоо мафууд одоо эндээс авдаг ахна шүү. бөөндөж авдаг ахна шүү. Ийм том крокс байна. Versace мөрөвчтэй мөнгөд шүү дээ ингээд. Хэвээ амар юу байна вэ? Донтмоор зах байна. Үнэхээр гоё юм байна. Энэ хайртай тав маг нь амар хайртай тав хүн амар чанартай төмөр айгүй хямдхан. Солонгос улс чинь хоолоор алдартай болохоор ер нь бол гудамжны янз бүрийн хоолуудыг амсч үзье гэж бодоод Солонгос хоолны стрит фуд гэх юм юу мэдэхгүй ямар ч сан манай найз дагуулаад нэг газар очисон. Үнэхээр эвгүй байна. Хөдөлдөг 8 за чи Яг идэж чадна гэж бодож байсан чи яг бөхөр ирсэн чинь аа эвгүй байна. Зүгээр л нэг ирзэн шиг гэх юм уу одоо. хамтод бадаг. Хамтд нэг амар алга. За ийм бибамбап үзүүлсэн мах байхгүй. Энэ бол одоо мөстэй гомн гэнэ дотор мөс явж байгаа юм.
Netflix-ийн юм киноны зураг авалтыг хийсэн байгаа байхгүй энэ ажимаа ингээд. Тэгээ энд ханаад тий. Одоо энд ханд цадаад одоо орлогоо Одоо ингээ орлого хаац одоо ингээ. Тэгээ одоо ингээл энэ хүн эвдэрчиж байгаа. Ер нь бол Солонгосын хоол бол бүр үнэхээр тасархаа гоё юм байна. Монголд байдаг Солонгос хоолнууд хажууд нь харьцуул шүү те. Ажимаа нарын кимчижигээ те. Тэр юу гэж хайдаг нь бүр кино. Солонгосчууд эвүүртэйг бүр ажиллаж сурцсан байт юм байна. Амар ингэжээс шууд. Айс түнгиё. Цангараа хандиё. За энэ дайсогоор нь ороод гарлаа. Энэ бол өстой Монголоос хямдах юм байна. Тэгээ ийм сайхан гэрт янз юм авлаа бид хоёр. Энэ одоо машин гэхэд Монгол мөнгөөр 5,000 богд. Монгол мөнгөөр 12,000. Энэ бас 12,000 төгрөг. Төмөр машин. Савтай гомн манад чинь 6,500 гэдэг бол энэ чи 2,000 төгрөг Монгол мөнгөөр. Тэгснэ сөөжүүн уснасаа хямдхан. За маргааш нь буудлынхаа доор байдаг олон үндэстэн шиг нэг хоолны газар орсон. Тэнд үлдсэн бүр жуман үнэхээр их хоолны газрууд байсан. Гэхдээ ямар хоол идэх юм мэдгүй. Нилээ эргэлдэж чад нэг хоол идсэн. За тэгээд анхуус чинь би гитар авмаар байна гэсэн яриагаад нэг гитарны газар орсон. Тэгээд алдарт одоо Gibson брэндүүд шүү. Костюм загварууд нь ёо. Дааж давын хэрвэр арай амар үнэтэй юм аа. Анхуус юм мөрөдөл хэлчих. Хаваал цутчих юмсан юм. Гитар авлаа. Тэгээд анхудаа Солонгост ирж байгаа гэсэн чи бас дагалдуулах юмнууд бас бэлгэлж. Би өөр хүнд бэлгэлдэггүй. Би чамд ингээд цүнхийг бэлгэлье. Тэгэхээр Солонгосоор ирээрээ гэж тэгж байна. Манайхаг бас үздэг юм шиг байна. Солонгос орн бол одоо тэгээд өдөржин гадуур явхад гутал ерөөсөө ийм амар цэвэр цэмцгэр юм чиглэг болохоор тийм шиг. Нэг сул тал одоо шүүмжлэлтэй одоо арчаагүй зан гэх юм бол энэ боржууруудыг ерөөсөө ингээд солихгүй. Энэ одоо цууралт мууралтыг ерөөсөө харж солихгүй байгаа байхгүй юу? Тэгээд энэ замынхаа тэмдэглэгэн дээр ингээ баахан юм бичсэн. Энэ одоо юу гэж хүн ойлгохгүй шүү дээ. Одоо ингээд шоргоож энэ дунд руу унчууд одоо гарч чадахгүй шүү дээ. Эч жил болгон солиод жил болгон боржуурч авч хаядах юм бол Солонгос ард түмэн ажилтаа ах юм шүү. За тэгээ явж хөлийнхаа давхаг бүр эрэхтэл алхаж явж байгаа буудалтай ярьж нэг хэсэг амарчгаад Сөүлийн хүүхдийн зуу орсон. Сконы хот одоо ингээд үүсэж байгаа юм байна. Сүнстэй шоуны хот. За шоунлаа манайхаа. Баяртай. Битүү шоу цэнгэн байдаг юм байна. Бид хоёр ийм юмнаас хол хүмүүс болохоор явлаа. Тухгүй байна. Бид хоёр чи яаж чад айгу гэр бүлсэх хүмүүс ээ. Одоо харьлаа. Манайд гэсэн ингээд манайхыг үүдэнд мань хүргээд өглөө тэгээд Одоо тэгээ унтаж амраа дөө тэгээд. унтаж амраа. Маргааш уулзах манайхаа. Баяртай. Солонгос дээр 3-4 хонсон ч гэсэн ер нь бол тэгээд Монгол хоолоо их өгүүлсэн. Тэгээд Монгол товны ойролцоо байдаг нэг Монгол хоолны газар орж нэг хоол идсэн. Ер нь тэгээд дандаа л идэж уусан дүрс байна дөө. Тэгээ муу хүн идснэ гэж дандаа л юм идэж уусан дүрс л авч дээ бит хоёр ер нь. Оройхон дэшегээ тэгээ хам мөрний ойролцоо байдаг нэг пүүл орсон. Тэгээ энэ чинь ингээд живүүд харж идэг хүмүүнтэй эмч юм юмтай байна. Баахан бикинитэй октод, баахан булчинтай залуучууд, мань шиг үзэтэй амтын байхгүй юм шүү дээ. Байна. Зөндөө байна. Одоо манайхаар бол арслантай гүүрэн дээр ирсэн байна. Манад нэг юм төстөвтөр юм байдаг шүү дээ. Тэрний ориг үйлдвэр юм байна. Усан зацраад талстууд нь ингэж наашлаад тэгээд шуум одоо сонсогдож байгаа юм уу айгу сүрлэг хүрхрээ шиг. Нөгөө хамбурны энэ хажууханд нь юм гоё газар байдаг юм байна. Тэнд дээр шүү дээ. Ийм том пяв өгдөг юм байна. Одоо спрайттай харьцуулах юм бол ийм том. Ард одоо тэгээд хүрхрээ дуграал чийлэх юм байна. За маргааш нь бит хоёр Ганнам дүүрэг орж үзье гэж утсаар байгаа тэгээ очиж үзсэн. Тэнд очихоор ер нь бол барилга энэ төр нь бол арай л жоохон маягтай болж ирдэг юм байна лээ. Одоо энд одоо ингээд нэг тэжээвэр нохоотог хүн явж байгаа тэр нь манай хоёрыг хадчихсан битүү ёндоо. Ганнамынхаа яг төв байх шиг байна. Мэдхгүй одоо ер нь төөрөөд л яваад байна. Одоо манай хаан банк шиг юм том юм шилэн барилга. Яг алийг нь үзхий мэдэхгүй байна. Одоо Солонгос бичгэрүүд ингээд PCY маань одоо хаанч байгаа. Нөгөө дуу муу дуулаа вэж гэдэг юм уу бөөм. Энэ барилгыг ингээ харахаар одоо манараад гэх юм аа. Юу вэ? Сайхан юм байлээ. Тэгээ Солонгос оронд бол тэгээд агаар нь ч яасан чиглэгийн тэгээд энэ хэсэггүй хугацаанд байсан ч гэсэн тийм ээ чигэнд нь арьсныг гоё болоод байгаа юм шиг санагдаад. Ер нь бол их чиглэг. Солонгосын алдартай намын санд ирсэн байна. Одоо энд лекс бид хоёр араас нь унших юм байна. Солонгосчуудад ер нь номны талаар. 펜파크 연구하느라고 호주까지 막 갔다 오고 그랬거든요. 그래서 요즘에 제가 펜파크 전문가예요. 거의 전문가지. Ойлгомжтой юм яриад байна. Бид бүгд яг одоо Grand Intercontinental
Интерконтиненталь Гранд Плазагаас одоо бид нэр Одоо гэрийн зүг хөдлөж гэрийн зүг хөдлөх гэж байна. Шилаа стайл. Парк Хят Яат юм уу хяат. Glass Tower Superior Power. гэдэг барилгууд байна бид. Гой барилгууд байна. Яг харах юм бол. За тэгээд нэг л мэдхэд сөөвлөөс явах цаг болсон байсан да. Би тэр нөгөө анх ирсэн Янэн руугаа явах хэрэгтэй байсан. Тэгээд далаатай ойрхон байдаг болохоор ер нь бол далайн хавч 8-аж идэж үзье гэж бодоод тэгээ бас далайн ирэг дээр жаахан чийлэрч сууя гэж бодсон. Ер нь бол гоё эс. That's okay. За найзтайгаа ингэж нар мандахыг харах гоё байна. Гоё ш. Нар айгу удаан мандаад тий. Айгу мандын пэйж амар гоё. Тий. Тэр цаад нь ингээ 2 3 нар мандаад. Наач тусгалан юм шүү. Тусгалнуу тэгээ 4 5 нар цаашаа гавлаа. Юу солиуд болоод байгаа юм бэ? Юу болоод байгаа? Шөн болоод байгаа юм шүү. Тэр юу нар муу юм уу? Юу вэ? Тэр чинь дөрвөлжин гэрлээ шүү дээ тэр нэг. 날 함락한대요 조르난도한대요 나로 공간한대요 공중간대 송각한대요 이 아래요 농고 한대 스파 스파요 You know so 이제 말이 걸었어 가 이제 말이 싫다 아니 무튼 약간 무튼 간단한 한수이 яг фантастик бейби. яг фантастик бейби байгаас тээ. Сая дуулдаг ч үү те? Фантастик продакшн доо те. 2 3 нар жаргаж мандаад л сайхан байх шүү. Тийш ингэж бослоо да. Найстайгаа сайхан байлаа. Найз нь яах вэ? Энд л дуусан да. Бидний аим энэ хэлснээс чиврэг. Энэ шиг торгоо хэлсэн Монголд цөөхөн шүү. Юу вэ? Найз нь Монгол очлоо гэж. Очоод болох аав ич. Тосоод авах хамаатан садан найз нөхөд байгаа биш үү? Тэгж ширш болдгоо юм да. Тос хийвээсэн ч тос нь өөх нь хатахгүй. Сүүлийн төс шаргаавал уяан тусалдаг гэж үг байдаг хаа. За нэг зүйлийг анхааруулж илээ. Бид хоёр Air Market Holiday болон KTO-гийн дэмжлэгтэйгээр явсан. Тэгж явахдаа бид хоёр хөтөлбөргүй аяллаа сонгож явсан. За хөтөлбөртөөр нь явах юм бол ер нь бол тэгэл хааны ордон, ансам цамхаг тэгэл өөр юм үзэж явна шүү манайхан. Баярлаа. За тэгээд манай аяллыг дэмжсэн Air Market Holiday болон KTO-гийн хамт олондоо баярлаа. За маргааш нь тэгээд тэнд байдаг алдартай усан парк орсон. Тэгээд нэг л мэтгэд явах өдөр ирсэн байсан да. Яг явах гэж байсан чинь бороо орсон. За Яньян дах сүлийн өглөө Солонгос улсад их сонлоо. Одоо Монгол руугаа буцах гэж байна. Яньян бороо шиврэн орч байна. Энэ бороонд одоо Монгол шиг дураараагүйгээд хөөцөлтөд романтиклэн гэж байхгүй. Тэгэх юм бол ус нь үдчих унаад халзан болгоно гэж хэлээ. Тэгээ удаанд орвол тий. Ганц нэг нарахад зүгээр юм шиг байгаа. Тэгээ одоо Монголд минь бас бороо орж байгаа байх гэж найдаж байна. Тэгээ Монголынхан бороотой хамтдаа эргээд уулзцгаая. Тусчлаа хөөе. Тусчлаа харгаач наатаа. Сүс үжирч хүүдээ. Чонгаё орцгоё. За ингээд бид хоёрын аяллаа 9 хоног нүд өнөмхийн зур дуслаа. 9 хоног ямар ч хурд явдаг юм дээ. За тэгээ бид хоёр их нутагтаа ирлээ. За сайхан Монголтой ирлээ өстө. Агаар магаар бол өстө нэрэ уучгийнхын багтаамжаар амьсгал гэж байгаа юм шиг. Солонгос ч нэг юм толгоогоо хүнжлтэйгэр нөмөрсөн юм шиг нэг юм ковид үеийн маскны амьсгаатай явуулсан. Одоо уучгийнхын багтаамжаар амьсгалж штеп үнээр цээж дүр амьсгаавч чигнэсээ их нутаг мань хүүгээ гэсэн юм уу да нэрэ өстө. Тэнд бороотой байсан нутаг мань бороогоор тусгалуу гэсэн чинь. Энэ бороонд л одоо норж штеп айдас байхгүй нороод эдсэн ч болно уусан ч болно. Агаар бол өстө үнэхээр кино юм байна. Манай агаар бол нэрэ бүр. За хүн бас энэ аялчиж бас их нутагтаа улам их хайртай дуртай болдгийм байна тийм ээ. Хөгжлийн хооронд яриаггүй шүү. Зүгээр л маш сайхан юм байна. Манай орн бол хамтран ажилласан Air Market Holiday болон KTO-ийн хамт олонд баярлаа. Тэгээд
За ингээд аялал маань дуусч байна. Одоо сан гэртээ ирж махаа чанж будаага хайж идэх юм уу? Шүлэнд нь жоохон будаа нэг сарвиш идээд. Маргааш нь сэрж нэг сайхан будаатай уурга юм уу? Цөв идээд. За сте хамтран ажилласан Air Market Holiday болон Keto-ийн хамт олондоо баярлалаа. Бид бүгдээ аяллаа блог энэ хүрээ дуусч байна. Баяртай манайхаа. 오리 미시게 하